Бүгдээрээ сайн байцгаана уу? Энэ удаагийн бичлэгээрээ бид 2019 онд үдэгчдийн хүртэл болсон Rabbit хэмээх шинжлэх ухаан уран зөгнөлт киног тогч бөгөөд тодорхой тайлбарлан хүрэхэд бэлэн боллоо. Кино эхлэхэд Rose хэмээх бүсгүй нэгэн өглөөнөөс эхлэх бөгөөд тэрээр ажил руугаа явах замдаа ар араасаа хүүрсэн олон асуудалтай нүүр тулдаг. Ингээд загварын компани болох ажил дээрээ хотарч ирэх бөгөөд үүнээс нь болж түүний захирал Гинтер ихэд хилэгнэнэ. Роуз замдаа ноцтой осолд орох шахсан талаараа тайлбарлахыг оролдох боловч захирал нь үүнийг огтхон ч тоохгүйгээр түүнийг доромжилсоор байдаг бөгөөд бусад ажилтнууд ч түүний өрөвдөлтэй байдлыг шоолж инээлдэцгээнэ. Үүний дараахан Роузыг ганцаараа өдрийн хоолоо идэж байхад байгууллагын зурагчин Брэд хурж ирдэг. Тэрээр өнөө орой болох нэгэн арга хэмжээний талаар сонирхуулж, үүний дараах үдэшлэгт хамт явахыг санал болгодог. Роуз гэнтийн урилгад гайхширч эхэндээ татгалзах боловч Брэд түүнээс хамтрагч нь болохыг чин сэтгэлээсээ хүсэхэд эцэст нь зөвшөөрдөг. Удалгүй Роуз дээр загвар өмсөгч Челси ирж мөн л тэр орой үдэшлэгт өрнө. Харин Роуз хэдийнэ Брэдтэй хамт явахаар болсноо хэлэхэд Челси үүнд маш ихээр догдолж болзоондоо төгс харагдахад нь туслахаа амладаг. Оройн Роуз үдэшлэгт үнэхээр дур булаам харагдан ирж Брэдтэй уулзана. Тэд бие биедээ сэтгэлээ нээж Брэд өөрийнхөө жинхэнэ хүсэл мөрөөдөл нь гэрэл зургийн сэтгүүл зүй болохыг хуваалцах бол Роуз загварын ертөнцөд цахиур хаглах нууцхан мөрөөдөлтэйгээ ярьдаг. Хэсэгхэн хугацаанд ярилцсаны дараа Брэд гинтхэн түүнийг үнсэх нь Роузын хувьд огт санаанд оромгүй зүйл болдог. Брэд түүний цочирдсныг анзаарч хурдан гэгч нь уучлалт гуйгаад уух зүйл авчирхаар явна. Энэ хооронд Роуз ариун цэврийн өрөөрөө ордог бөгөөд бүхээг дотор байхдаа хоёр охин өөрийнх нь талаар ярихыг санамсаргүй сонсч утга. Тэд үнэндээ Челси Брэдээс Роузыг болзоонд урихыг гуйсан тухай ярилцах бөгөөд үүнийг нь маш өрөвдөлттэй хэрэг хэмээн шоолно. Түүнчлэн Роуз эцэг эхийнхээ амийг авч удсан аимшигт ослын дараа Челсигийн гэр бүлд өргөгдсөн гэх баримт дэлгэгддэг. Охид Брэдийг ердөө л өргөцсөндөө Роузтай унтах байх хэмээн дооглож энэ бодолдоо тас хийтэл инээлдэцгээнэ. Үүнийг сонссон Роузын зүрх шимширч бүжгийн талбай руу шуудхан очоод Челсигээс үннийг шаарддаг. Челси ердөө л Роуз Брэдэд сайн учраас бас Брэдэд ч гэсэн сонирхол байгаа мэт санагдсан учраас л ингэсэн хэмээн мэлцэнэ. Гэвч Роуз хэний ч өрөвдөл хайрыг хүсэхгүй байгаагаа хэлж ууртайгаар үдэшлийг орхин гардаг. Яг энэ үед аимшиг зүйл тохиолддог. Хэсэг хугацааны дараа Роуз эмнэлгийн орон дээр нүүр битүү болттой ухаан орох бөгөөд хажууд нь Челси сууж байдаг. Удалгүй эмч орж ирэн эмнэлгийн багийнхан түүний нүүрний хүнд бэртгийг эмчлэхийн тулд боломжтой бүхнийг хийсэн талаар тайлбарлана. Мөн ослын үеэр скутерийн жолоо хэвлийг нь нэг татгаж, нарийн гидснийх нь нилээд хэсгийг уурж тасалсан болохыг дуулгадаг. Битүү болттой учир ярьж чадахгүй байсан Роуз картон цаасан дээр бичиж өөрийнхөө нүрийг харахыг хүсдэг. Ингээд болтыг маш болгоомжтойгоор авч толинд хартал түүний амны хэсэг аимшигтайгаар зэрэмдэглэгдсэн байх нь тэр. Энэхүү сэтгэл өвтгөм дүр төрхөө харсан Роуз асгартал уйлдаг. Челси түүнийг тайвшруулахыг хичээж ядчил амьд үлдсэн нь хувь заяа хэмээн сануулна. Роуз эмнэлээс гарсны дараа Челси түүнийг гэртээ авчирч Роузад хэрэгтэй байж болох бүх зүйлийг гарт ойр байхаар бэлдэж өгдөг. Челсиг ажилдаа явсны дараа Роуз толны өмнө боолтоо авч эвдэрч сүйдсэн царайгаа харан дахин нулимс унаана. Тэрээр хідэн жимс хольж бутлаад аврах том тариураар соруулж уухыг оролдогч ихэнхийг нь асгаж эцэст нь бүгдийг нь бөөлжиж гаргадаг. Хожим нь Роуз цахим шуудангаа шалгаж байгаад Burroughs Clinic буюу Баруузын эмнэлгээс ирсэн нэгэн бичлэгийг олж хардаг. Уг бичлэгт трансхуманизм буюу хүн төрлөختөн шинжлэх ухаан, технологийн тусламжтайгаар өнөөгийн физиологийн болон оюун санааны хязгаарлалтаас давж хөгжих боломжтой гэх онолын талаар өгүүлнэ. Тэд олон нийтэд хараахан нээлттэй болоогүй байгаа үүдэл эсийн маш нарийн туршилтын эмчилгээг насан туршийн эрүүл мэндийн даатгалын хамт санал болгож байсан бөгөөд энэ нь Роузын анхаарлыг шууд л татдаг. Ямар ч цаг үрхгүйгээр Роуз Челси хоёр маргааш нь л Баруузын эмнэлэгт очиж доктор Баруузтай биечлэн уулздаг. Тэрээр Роузыг үзээд
нүрийг нь сэргээх үүдэл эсийн хагалгаанд орох шаардлагатайг хэлнэ. Роуз үүний төлбөрийг төлж дийлэхгүйгээ учруулах үед эмч тэдний эмчилгээгээ сайжруулахын тулд туршилтын хүн хэрэгтэй байгаа бөгөөд энэ нь хоёр талдаа ашигтай тул бүх зардал үүн төлбөргүй гэдгийг тайлбарладаг. Роуз аюулгүй байдагт нь санаа зовох хэдий ч эмч түүнийг анхны өвчтөн биш бөгөөд өмнө нь олон хүн дээр энэ хагалгааг хийж амжилттай болсон хэмээн тайвшруулна. Эмчийг гарсны дараа Роуз Чэсид маш их айж байгаагаа хэлдэг боловч Чэси түүнийг энэхүү саналыг хүлээж авахыг зоригжуулдаг. Учир нь тэд нүхэн сэргээх мэс заслын төлбөрийг яагаад ч төлж дийлэхгүйгээс гадна Роузад одоо алдах зүйл үлдээгүй тул заавал оролдож үзэх ёстойг саналдаг. Доктор Барроуз болон түүний багийнхан яг л ямар нэгэн хачин жигтэй зан үйл үлдэх гэж байгаа мэт цусан улаан нөмрөгтэй зогсоцоохыг бид харна. Мис засал эхлэх үед эмч Роузын нүүрний гэмтсэн хэсэгт тунгалаг, цэлцэгнүүр шиг бодис түрхэж өгнө. Роузыг ухаан ороогүй байх хооронд Брэд цэцэг барьсаар эргэж ирдэг. Гэвч тэрээр Роузыг сэрээхийг хүссэнгүй. Төд удалгүй өрөөнөөс гартал доктор Барроуз замыг нь толож нууцхан ярилцлагад урьдаг. Энэ хооронд Роуз маш их түгшсэн байдалтайгаар сэрж толны өмнө очиод боолтоо хуурж эхэлнэ. Боолтны цаанаас түүний шархоор мөргүү итэрснийг хараад тэрээр баярлаж догдолдог. Үгээр зогсохгүй урд өмнөхөөсөө ч илүү үзэсгэлэнтэй болсон байв. Гэтэл гинтхэн үсснөөсөө болж ходоод нь амар муухай хурж инэж тэсвэр алдан өрөөнөөсөө гарч усан сан руу зүглэнэ. Тэнд очиод нэгэн танил царайтай эртээ таарах бөгөөд өнөөхөр өөрийгөө зурагтын албартай жүжигчин Доминик хэмээн танилцуулна. Хэдхэн хормын дараа Роуз гинтхэн л түүнийг маш шуналтайгаар үнсэж эхлэхэд Доминик ч бас зөрүүлэн үнсэлцдэг. Гэвч Роуз өөрийн мэдлгүй түүнийг хазаж цус гаргаснаа мэдээд маш ихээр цочирддог. Доминик уурлан хашгичиж Роуз ичсэн бас айсандаа шуудхан зугтчихно. Маргааш нь Роуз эмчид өнгөрсөн шөнийн ярдлыг ярьж өгөхдөө үүнийг ердөөл хар дарсан зүүд байсан гэж таамаглана. Харин эмч үүнийг хагалгааны дараах хэвийн гаж нөлөө хэмээн тайлбарлаж биеийн байгальд нь туслах хэдэн эм өгдөг. Эдгээр эмнүүд нь дотор муухайрах, толгой эргэх, бүр бодит мэд хий үзэгдэл харуулах зэрэг сөрөг нөлөөтэйг тэр сануулна. Мөн энгийн хоол идэж чадахгүй тохиолдолд уух зориулалттай түүнд тусгайлан бэлтгэсэн уураг өгдөг. Удалгүй Челси түүнийг авахар ирэхдээ Роузын шин дүр төрхийг хараад нүдэндээ ч итгэж чаддаггүй. Роуз одоо нүдний шил зүүхч шаардлагагүй болсноо гайхуулна. Гэхдээ харсны дараа Челси түүнийг шин загварууд дээрээ ажиллахыг урамшуулахад Роуз ч дуртаяа зөвшөөрдөг. Загвараа гаргаад сууж байхдаа хуучин дарга Гюнтер өөрийг нь хэрхэн доромжилж байсныг санан суудал гинт хаалга тогшов. Хаалга тайлтал Брэд ирсэн байх ба Роузын хичнээн үдэсгэлэнтэй болсныг хараад ухаан алдах шахам алмайрдаг. Тэрээр өмнө нь болсон явдалд уучлалт гуйгаад дахин болзоонд уригч Роуз шууд л татгалдаж явахыг шаардна. Оройн Роуз клубт Челсидээ нарихаар очихдоо хуучин захирал Гинтертэйгээ таардаг. Тэрээр Роузын дайшинзыг магтах үед Роуз өөрийнх нь гаргасан загваруудын нэг болохыг хэлэхэд захирал маш их гайхширна. Гинтер түүнийг ажилдаа буцаж орохыг урьж 2 сарын дараа цоо шин загварын цуглуулга гаргах гэж байгаагаа дуулгахад Роуз эргэлдэх зүйлгүйгээр зөвшөөрдөг. Клубт цааш өөж бүжиглэж байхдаа Роуз нэгэн залуутай дотносож түүнийг гадарч дагуулж гарна. Тэд шуналтайгаар үнсэлцэж эхлэх боловч гинтхэн байдал буруугаар эргэж Роуз өнөөх залуугийн арсыг тас татаж хүзүүг нь хазаж орхидог. Яг энэ үед гинтхэн дүрс салгидож Роуз орон дээрээ ямар ч зүйл болоогүй мэт сэрж байгаагаар гарна. Тэр саяын аимшигт явдлыг зүгээр л зүүд байж хэмээн дотроо тайвшраад эмчийн өгсөн уурагнаас нэг болоодог. Үүний зэрэгцээ өөр нэг газарт зурагтын алдартай жүжигчин Доминик зураг авалт дээрээ хачин жигтэй бас их түрэмгий авирлаж байгааг бид харна. Тэр өөрийгөө хянах гэж маш их хичээх боловч нэгэн жүжигчин "Ээж минь таны үнэн ч шүтэн бишрэгч" гэж хэлэх тэр мөчид жинхэнэ алзуурал эхэлдэг.
Тэрээр өнөөх жүжигчин рүү араатан мэт дайрч нүрийг нь шүдэрээ тасдаж хаяхан тэр. Энэ үед Роуз гэртээ байтал ходоод нь дахиад л чанга чанга дуугарч тэсхийн аргагүй өлсөж эхэлдэг. Тэр идэх зүйл хайх боловч удалгүй хевлийгээр нь аимшигтайгаар өвдөж шалан дээр ухаан алдаж унана. Хэсэг хугацааны дараа бие нь арай дээрцэн байдалтай сэрээд өнөөх уургаа уудаг. Гэхдээ түүний хачин жигтэй өсвөрлөн дарагдахгүй л байсан тул хөрөөгчнөөс түүхийн стейкний мах гаргаж ирнэ. Өмнө нь тэр хизээж мах иддэггүй цагаан хоолтон байсан хэдий ч энэ удаад махаа шарахын оронд долоож тэрч байтгай цусыг нь шуналтайгаар сорж уух нь үнэхээр с ิจ хүрэм. Хэсэг хугацааны дараа клубээс хөөгдсөн нэгэн танхаа залуу гудамжаар алхах огт руу хашгичиж үдэж хоргоож байгааг Роуз анзаардаг. Тэрээр залуу дээр очиод хүргэж өгөхийг гуйхад өнөөх нь ч дуртаяа зөвшөөрж машиндаа суулгана. Гэтэр санаанд оромгүй зүйл болж Роуз түүний хүзүүг яг л цус сорогч шиг хазаад цусыг нь ууж эхэлдэг. Дараагийн хэсэгт Роуз аманд цус болчихсон байдалтай орон дээрээс ирэх ба өчигдөр орой өмссөн хүрэмнч орны хажууд өлгөөтэй харагдана. Үүний дараа үйл явдал эмнэлэг рүү шилжих бөгөөд нэгэн сувилагч хачин чимээ сонсоод өвчтөнд туслахаар гүйж очдог. Гэтэл тэр өвчтөн нь саяхан нүхэн сэргээх хагалгаанд орсон Доминикт хазуулсан өнөөх залуу байж таарснаар үйл явдал цааш хөврөнө. Гэнт өнөөх ир яг л зомби шиг сувилагч руу дайрч зэрлэгээр хазаж эхэлдэг. Эрэгтэй ажилтан салгахаар гүйж ирэхэд өвчтөн түүнийг ч бас хазаж архидаг. Энэ үед Роуз доктор Барроуз дээр дахин очдог бөгөөд үргэлж мах, цус идмээр санагдаж байгаа сонин мэдрэмжээ хийхнэ. Харин эмч үүнийг зүгээр л мэдээ алдуулагчийн гаж нөлөөгээд тоодоггүй. Роуз өөрт нь харагдаад байгаа аимшигтэй хий үзэгдлүүдийн талаар ярихад эмч энэ бүхэн зүгээр л зүүд бодит зүйл биш гэж тайвшруулдаг. Ажил дээрээ очсны дараа Гүнтер Роузын гаргасан загваруудыг үзээд маш ихээр гайхширдаг бөгөөд өөрийнхөө шин цуглуулгад оруулахаа шийддэг нь Роузыг хязгааргүй их баярлуулна. Харин эмнэлэг дээр нөхцөл байдал улам хурцдаж өвчний хяналт сэргийлэх төвөөс CDC төлөөлөгч ирж эмч нартай уулздаг. Эмч нар энэ бүхний галзуу өвчний маш идэвхтэй мутацид орсон хувилбар гэж тайлбарлах бөгөөд халдварын голомтыг хаанаас эхэлснийг хараахан тогтоож чадаагүй л байдаг. Хамгийн анхны халдвар тээгч нь жүжигчин Доминик Данверс бөгөөд тэр эмнэлгийн орон дээр хүлүүлчихсэн амнаас нь хөөс цахалж хараа хяналтгүйгээр тийчингэж байхыг харуулдаг. Өөр нэгэн газарт Брэд дахиад л Роуз дээр ирж оройн хоолнд урих бөгөөд энэ удаад Роуз төвшөөрдөг. Ресторанд хооллож байхдаа Роуз үргэлж өлсөж байгаагаа бас эмнэлгээс өгсөн уурагнаас өөр юу ч идэж чадахгүй байгаагаа Брэдэд хуваалцдаг. Бас бодит юм шиг санагддаг хар дарсан зүүднийхээ талаар ч ярьж өгнө. Энэ үед Брэд түүнд нэгэн чухал зүйл хэлхийг хүсэж байна гэд нүүрэнд нь хүрэх үед Роуз гинтхэн хилээ хазаж орхидог. Тэр шуудхан ариун цэврийн өрөөрөө гүйж очиод толинд хартал аманд нь цоо шин хурц шүднүүд урагчихсан байхыг хараад үхтлээ айна. Сандарч твцсэн Роуз шууд л гадуур хугацаа аваад явхаар шийддэг. Гэтэл гинт хаамаас ч юм нэгэн галзуурсан ир шилэн цонхыг хаг мөргөн орж ирээд түүн рүү дайрдаг. Тэр эргэн тойрныхоо хүмүүсийг ч бас хазаж эхлэх бөгөөд Брэд түүнийг салгаж татаад гар унтраагчаар хөдхөөнгүй болтол нь нүддэг. Энэ үүмэнээр Роуз хэдийнэ цухтаад алга болсон байдаг. Буцаад эмнэлэг дээр эмч болон CDC-ийн төлөөлөгч нар өнөөх хазуулсан сувилагчийг шинжилдэг бөгөөд тэр эмэгтэйгээс яг л галзуу өвчний үеийнхтэй ижил шинж тэмдэг илэрч эхэлдэг. CDC-ийн төлөөлөгч энэхүү мутацид орсон вирус 48 цаг хүрэхгүй хугацаанд тахаж байгаа учраас дэлхий дахинд урд өмнө хизээж байгаагүй том цар тахал нүүлэж болзошгүйг анхааруулна. Мөн нийгэмд айдас түгшүүр үүсэхгүй тулд халдвар авсан хүмүүсийг яаралтай тусгаарлаж олон нийтэд зарлахыг түр азнахыг зөвлөдөг. Яг энэ үед Санта Клаусын өмсгөлдөө нэгэн залуу ирэх бөгөөд тэр хэдийнэ халдвар авсан нь илт байсан тул цагдаа нар түүнийг шууд л буудаж орхино. Хотын өөр нэг хэсэгт Роуз цонхны шиглэнд туссан өөрийнхөө гажигтай дүр төрхийг хараад төхрөнгөө баран хаширдаг. Нэгэн хөгшин ир түүнд туслахаар дөхөж очих үед Роуз түүнээс зугтаж харанхуй гудамж руу гүйнэ.
Өвгөн түүнд туслахаар араас нь дагтал Роуз гинтхэн л хачин жигтэй мангас болон хуурдаг бөгөөд түүнд рүү шуудхан дайрдаг. Дараагийн хэсэгт Роуз дахиад л орон дээрээс ирэх бөгөөд бүх зүйлд төөрөлдөж орхино. Тэр эмчрүү залгаж өөрт нь юу тохиолдоод байгаа талаар дуут зургас үлдээдэг. Үүнийхээ дараа өнөөх уургаа уух гэтэл сав нь газар унаж дотроос нь уураг биш цус асгархан тэр. Маргааш нь ажил дээр загварын шоуны бэлтгэл эд өрнөж байх үед Брэд Роуз дээр ирж өнгөрсөн болзоон дээр чухам юу болсныг асуудаг. Роуз ууж байгаа эмнүүдээсээ болоод ресторанаас гарснаа л бүдэг бадаг санаж байгаагаа хэлээд яаж гэртээ харьснаа ч санахгүй байгаагаа тайлбарлана. Гэтэл Брэд өөрөө түүнийг гэрт нь хүргэж өгснөө хэлэхэд Роуз бүр ч их цочирддог. Үүний дараа Гюнтер Роузын гаргасан загваруудаас нэгийг нь сонгож загварын шоуныхаа хаалбын гоёл болгохоор шийддэг бөгөөд Челсиг өмсгөж алхуулахар болно. Ингэснээр охидын мөрөөдөл биелж тэд хязгааргүй их баярлдаг. Харин энэ хооронд халдвар хот даяар хяналтаас гарч эмнэлгүүд өвчтнүүдээр дүүрдэг. Байдал бишидсэнийг ойлгосон CDC-ийнхэн олон нийтэд хандаж алзуу өвчний халдвар тархсан тухай албан ёсоор зарладаг бөгөөд түрэмгий догшин айштай хүн амтнаас холуур байхыг анхааруулна. Хэд хоногийн дараа хүн бүрийн хүлээсэн загварын шоуны өдөр ирнэ. Вирус асар хурдцтай тархаж байсан ч Гюнтер шоуга яасан ч хамаагүй хийн хэмээн зөрүүдэлдэг. Арга хэмжээ эхлэхэд тун ойрцсон ч Челси ирдэггүй бөгөөд энэ нь Роузын самааг зовоож эхэлнэ. Яг энэ үед доктор байраа үз залгаж сүүлд өгсөн шинжилгээнийх нь хариу гарсан тухай хэлээд яаралтай эмнэлэг дээр ирэхийг шаарддагч Роуз маргааш очино гэд утсаа салгачихдаг. Хэсэг хугацааны дараа сандарч үхмээр болсон Челси арай хийж нэг юм ирэх бөгөөд метронд нэгэн галзуурсан эмэгтэй өөр рүү нь дайрч хүзүүг нь хадсан тухай бас тэр эмэгтэйг цагдаа нар шууд буудаж унагсан талаар загвар өмсөгчдөд ярьж өгсөн. Яг энэ үед Роуз гадаа гарч ирэхэд гинтхэн гидсэн аимшигтайгаар бацлаж өвдөнө. Хоёр залуу түүн дээр эргэж туслахын оронд шоолж уцаараа бичлэг хийж эхэлдэг. Гэтэл Роузын биеэс ямар нэгэн хачин жигтэй тэмдрүүл гарч ирээд нэг залуу руу нь шууд дайрхан тэр. Нөгөөх нь ч огт тоосон шинжгүй бичлэг хийсээр их байв. Гинт Брэд гарч ирээд бичлэг хийж байсан залууг үхтэн зодож утсан дээрх бичлэгийг нь шууд устгадаг. Роузын биеэс гарсан өнөөх тэмдрүүл хөдсөөрөл байсан тул Брэд түүнд тариа хийж тайвшруулад дайралтад өртсөн залууг дөнгөж босож ирэхдээ зэлгцэн Роузыг дотогш авч орно. Хэсэг хугацааны дараа Роуз хувцас солих өрөөнд ухаан орох ба Брэд түүнийг гудамжинд ухаан алдсан болохоор орорж ирснээ хэлнэ. Брэд түүнийг яаралтай эмнэлэг рүү авч явахыг хүсэгч Роуз татгалзаж өөрийнх нь загварын шоуны хаартыг хэрхэн хийхийг заавал харах ёстойгоо хэлж зөрүүднэ. Өдөлгүй шоу эхэлж Роуз Гүнтрийн хажууд суух ба хөгжим ихшиглэж загвар өмсөгчөд тайзнаа төгс алхаж эхэлдэг. Гэтэл нэг эрэхтэй загвар өмсөгч тайзнаас унчхан тэр. Гэхдээ тэр хурдан гихчин босож шоу юу ч болоогүй мэт үргэлж илнэ. Гэвч хитгэн хормын дараа Челси нэгэн загвар өмсөгч рүү дайрч ам нь битүү цус болчихсон байдалтай тайзан дээгүүр алхаад эхэлдэг. Уурандаа шатсан Гүнтер түүнээс ямар ч төрөө хийгээд байгааг асуух үед Челси шууд их Гүнтер рүү өсөрч хүзүүг нь тас хазаж орхино. Энэхүү аимширт үүмэн самуун дунд Роузад хазуусан өнөөх залуу халбар авчихсан тайзан дээр орж ирж байдлыг улам бүр дордуулна. Яг энэ нэгцэгтэй мөчөд цагдаа нар дайран орж ирээд Челси болон халдвар авсан бусад бүх хүмүүсийг өршөөлгүйгээр буудаж устгадаг. Найзаагаа алдсандаа зүрхэн шимширсэн Роуз Челси рүү дөхөгч Брэд тэднийг яаралтай эндээс явах ёстойг сануулна. Ингээд тэд эмнэлэл дээр ирэх үед Роуз өөрийгөө огтхонч тайвшруулж чадахгүй байсан ба вирус тархсан мөн Челсигийн үхэлд зөвхөн өөрийгөө буруутгаж эхэлдэг. Бас өөрт нь харагдаад байсан тэр хий үзэгдлүүд зүгээр ч нэг зүүд биш байсныг үнэхээр л тэр далуусыг хөнөөснөө бүрэн ухамсарлана. Тэрч доктор Роуз түүнийг тайвшруулж Брэд Роуз хоёрыг хайсан бүх асуулгийнхаа хариуг олох нэгэн өрөө рүү дагуулж ордог. Тэднийг ормох зэмж гинтхэн хаалгыг нь төвжиж гаднаас нь сум нэвтэрдэггүй зузаан шилний цаанаас ярьж эхлэх нь тэр. Роуз хэний ч санаанд оромгүй аимшигт үннийг дэлгэх ба Брэд энэ бүхнийг анхнаас нь мэдэж байсныг хэлнэ.
Эмч Брэдис Роузыг ажиллаж байхыг хүссэн ба сэтгүүлч хүний хувьд сонирхолтой түүх хайж байсан Брэд үүнийг нь шууд л зөвшөөрсөн байв. Үүнийг сонссон Роуз бараг л галтуурах шахаж Брэдийг өөртөө нь яг л шинжлэх ухааны туршилтын хах шиг харьцанд буруутхан хашгирчих боловч Брэд ердөө л түүнийг хамгаалахыг хүссэн гэж өөрийгөө өмгөөлнө. Гэтэл эмч нэгэн тогшлуур дарах үед Брэдийн дээрээс асар их хэмжээний цус асгарч орхидог. Цусны үнэр Роузын дотор ханаж цадшгүй араатны зүүн совин сэрэх ба доктор Барроуз түүнийг доторх араатантайгаа эвлэрч хүслээ гүйцээхийг шаарддаг. Үүнийг сонссон Брэд сандран зүхтахыг оролдох боловч маш аимшигтай мутацид орж гажсан эмэгтэй хүний дүрстэй араатантай нүүр тулна. Доктор Барроуз энэ араатан бол хорт хавдраар нас барж түүний судалгаанд биеэ хандуулсан эхнэр нь болохыг хэлнэ. Тэгэхээр энэ бол түүний үхшгүй мөнхөд хүрэх зорилготой судалгааны хамгийн том ололт нь байж. Энэ үед Роуз өөрийгөө цааш барьж дийлэлгүй биеэсээ өнөөх тэнтрүүлүүдээ гаргана, Брэд рүү дайрч амийг эвгүүтгдэг. Үүнийг харж хөөрцөгсөн эмч түүнийг махаар нь хооллохыг уриалах боловч Роуз татгалзаж оронд нь өнөөх аимшигт мутант эхнэрийг нь үхтэх нь олон удаа хутгалж орхино. Бүх зүйл нь сүрсэн доктор Барроуз цөхрөнгөө баран хашгичиж байхад Роуз өөрийнхөө хоолойг хэрчиж амиа хорлосноор энэ хэсэг дуустдаг. Хэсэг хугацааны дараа цэргийн хүчний тусламжтайгаар халдварыг бүрэн устгасан тухай мэдээ радиогоор явна. Эмчлэх ямар ч арга байгаагүй учраас тэд халдвар авсан бүх хүнийг зүгээр л устгахаас өөр аргагүй болсон байв. Их баригчид үүний жинхэнэ шалтгааныг олж чадаагүй тул зүгээр л жирийн нэг ханиад байсан гэд хаачдаг. Энэ хооронд доктор Барроуз цусны уургийн шинэ уусмал түүхийн махаар бэлтгэсэн хоол бэлдээд Роуз руу авч явна. Роуз өөрийнхөө шарахыг ор мөргөө идэлэрч бүр амьд сэрүүн байгаагаа хараад асар ихээр цочирдож бас хязгааргүй ихээр бухимдана. Эмч түүнийг өнөөх эсийн өөчигтийн нэмчилгээгээрээ дахин амьлуулж бүр үхшгүй мөнхийн нэгэн болгож орхисон нь энэ байв. Уурандаа дэлбэрэх шахсан Роуз шилэн хоргоныхоо цонхыг нүдэж харин доктор Барроуз түүнийг чөтгөрийн мэт аимшигтай инээмсэглэл тодруулан ажиллаж байгаагаар бидний кино төгсдөг.